4 цагт хоруул гэсэн тийм ээ. Үндсэндээ 14 цагт эхлээд 21 цаг руу өгч чинь. Чи 7 цаг орчим бит хоруулдаж байна. Тэгээд өнөөдөр бас тасралтгүй хоруулдаад шүүхийн сахилгын хорооны гэж үндсэн хуулийн байгууллагыг бид нар байгуулах бас нэр хүндтэй. За дээрэс нь одоо нэлээд хариуцлагатай ажлыг зохион байгуулж дуусч байна. За ажлын хэсгээс одоо 5 нэр дэвшигчийг одоо томилгоор сонсолтоос оруулж байгаа. За энийг үрээ одоо аль болох одоо шүүхэн тухай хуульч тэрс за шүүхэн тухай хуулийг хэрэгжүүлэхэд одоо журамдч бид нар бас ингэж нээлттэй хийнэ, ил тод хийнэ. Ард түмний мэдэх хэрхийг ханганаа. Ингэж байж одоо тийм нэг бүгдээрээ хилэлцүүл буруугүй бүлээ осоор угаавал хэрэггүй гэж ярьдаг. Ямар хүмүүсийг ажлын хэсэг гаргаад ирэв нэр дэвшүүлчихв. Тэр нь үнэхээр одоо мэдлэг чадвар одоо боловсрал туршлага тэр хууль заасан шаардлага журмыг хангаж гэнэ үү гэдгийг бас олон нийт харуулах. За олон нийт одоо мэд хэрхэн хангагдаад энэ мэдээллийг авснараа эргээд төрд итгэх одоо ард иргэдийн одоо итгэл сэргэх ийм үндслээр одоо улсын их хурл бол энэ томилгооны сонсголыг нээлттэй хийж ухаар хуулинд оруулж байгаа. Цаашдаа олон томилгооны сонсгол ингэ шийднэ. Үүний одоо анхны нэг томоохон сонсгол бол өнөөдөр бидний шүүхэн сахилгын орны сонсгол болж байна. За энэ сонсголыг хийхэд бол бас оролцогчдээс нээлттэй өрсөн 14 хоног одоо 20 хоногийн өмнө бид бас урьж нээлттэй оролцлоо. Нийт 21 хүн бүртгүүлснээс өнөөдөр 10 гаруй хүн оролцлоо. Мөн одоо 6 оролцогч маань асуулт асууж бас үгүй хэллээ. За мэдээж одоо нэр дэвшигчид нарын одоо асуултанд хариулж байгаа байдал одоо тий үзэл бодлоо илэрхийлж байгаа байдал дээр хүн бол манай ажлын хэсгийн гишүүдээс хулаад улсын их хурлын гишүүд зам одоо томилгооны сонсгол оролцож оролцогчнор ажиглагч нар дүгнэлтэд хийсэн баг. За мөн өнөөдөр бас олон нийтийн телевизүүдээр бас сайтуудаар нөгөө парламент зүгээр манай хэвлэлийн сувгаар бас лайв одоо амд одоо шууд явсан. Энэ бүгдээс гэсэн олон нийтэд тодорхой мэдээлүүд авсан баха. Ингээд одоо 3 дахь өдрийн хувьцсан байнгын хороогоор 5 нэр дэвшиж маань одоо орно. Энэ дээр хувьцсан байнгын орны гишүүд болон бус гишүүдэд асуултаа асуулт саналаа хэлэх. За мөн одоо ажлын хэсгийн гишүүд бас асуултанд хариулах. Ийм байдлаар одоо бас одоо ажлын хэсгийн гишүүдийн бас үүрэг одоо нэлээд оролцоо нэлээд нэмэгдэнэ. Ийм байдлаар одоо юу сонсол маань юу процесс маань явагданаа. За шүүхэн сахилгын хорооны шүүгч бас гишүүний одоо нээлттэй сонгон шалруулна. За мөн одоо шүүхшийн сахилгын шүүгч бас гишүүд нь одоо хууль зөрчих юм бол эгүүлэн татах зохицуулалт бас орсон байгаа. За мөн одоо их хурлын гишүүдийн босго давах асуудал байнгын хорооны гишүүдээс за их хурлын чуулга нарч томилогдно. Энд дээр одоо юу гэдгийг 5 гишүүнийг одоо яагаад оруулаад ирвэл тулсан 5 7 оруулж ирэх хэвээр байтал 5-ыг оруулаад ирлээ ажлын хэсэг. Яагаад 5 оруулж 7 оруулж ирэх үс асуудал ярьж байгаа. Энэ үндсэндээ тавуулаа их хурлын босго давах. За энэ тавуулаа одоо их хурлын босго давахгүй унах. Энэ асуудал их хурлын гишүүдийн бүрэн эрх үндсэндээ нээлттэй байж байгаа. Тийм болохоор одоо бас манай нэр дэвшигч манай байнгын хорооны хурал дээр за мөн цаашлаад чуулганы хуралдаан дээр бас гишүүдийн асуултанд хариулах үзэл бодлоо бас илэрхийлэхтэй. Аль болох одоо бас хуулиа бас хууль заасан шүүхийн тухай хууль бол одоо бас зөвлөдөө сайн бас анхаараа гэдгийг бас хэлье. Сая бас хариулж байгаа явцад шүүхийн тухай хуулийн 95-1 хууль заасан үндэслэж журмын дагуу шүүгчдийг огцруулах, төдгөл зөөлөх за мөн одоо хууль заасан бусдад хариуцлага тооцох ажлыг л шүүхийн сахилгаар нэг шүүд хийх ёстой. Энэ 50 дугаар зүйл заасан 40 гаруй заалтаар. Энэс одоо илүү одоо юу гэдэг их хэдлээд илүү одоо санаачлаг гаргаад ажиллах бололцоо боломж хязгаарлагдмал байгаа. Энэ бүгдийг та бүхэн бас асуултанд хариулж явах ёстой бас нэг жоохон тодорхой бас хариулж яах нь л гэх мэт одоо асуудлууд дээр бас эргэж энэ сонсголын явцад гарсан одоо асуулт хариултын явц гарсан зүйлүүдээ бас эргэж тодтогч бас хараараа. Ингээд 3 дахь өдрийн хууль зүйн байнгын сонсголт та бүхэн нэр дэвшиж олно. Тэгээд өнөөдөр томилгооны сонсгол бас тавлсан хугацаанд бас амжилттай өгсөж дууслаа. Тэгээд нийт сонсгол оролцсон их хурлын гишүүдтэй, ажлын хэсгийн гишүүдтэй, зам уутаа оролцогч ажиглагч нартаа, зам уутаа нэр дэвшсэн 5 хүнтэй бас ажлын амжилт хүсье. Өнөөдөр томилгооны сонсголын үйл ажиллагаа дууссаныг мэдгий.